Хүн бүхний хүсэл хүлээдэг шинэ жилийн баяр болоход ердөө хэдхэн ханаг үлдээд байна. За шайны салууны хувьд гэх юм бол шинэ жилийн баярт зориулаад зөвхөн бүсгүй танд зориулсан цорын ганц загвараа захиалах боломжийг та бүндээ олгож байгаа. За шинэ жилийн баяр болох өдрөөс өмнө урдчлаад шайны салуун дээрээс урдчлан бас цагаа аваараа гэдэг энд онцгойлмаар байгаа. Шайны салууны хувьд гэх юм бол Азийн авраг өсчин болох, за авраа маань ажилтг гэдгээр нь үзэгчд маань маш сайн мэддэг. Монголын урлаг соёлын хамгийн нэртэй гэдэг одтууд шайны салууноор өөрийнхөө өнгө төрхийг бас тодорхойлдог юм а. За та бүхэндээ бас нэгэн зүйлийг онцолж хэлэхэд шайны салууны хамт олон маш олон төрлийн ажил тайлах аппаратуудыг оруулж ирсэн байна. Шайны салууныхан хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологиор хийгдсэн аппаратуудыг оруулж ирлээ. Эдгээрд хөлний 3 төрлийн мөр болон нурууны альжаал тайлах, бүтэн биений альжаал тайлах аппаратууд багтах бөгөөд эдгээр аппаратууд нь зөөж авч явахд хялбархан олон төрлийн програмтай дээр та гэртээ болон ажлын байр, офис, нөхөн сэргээх эмнэлэгт хэрэглэж бизнесээ ч өргөжүүлэх боломжтой. Үр дүн нь өндөр эдгээр аппаратуудыг үйлдвэрээс нь шууд нийлүүлдэг учраас хүссэн аппаратаа хамгийн хямдхан үнээрч захиалах боломжтой. За эдгээр та бүхэнд танилцуулсан аппаратнуудын хувьд гэх юм бол хүн шинэ жилийн баярт зориулаад онцгойлох буюу 10% хямдралыг зарласан байгаа юм шүү гэдэг бас энэ онцлмаар байгаа. Ажил албандаа тийм ээ офис доо ч юм уу ер нь гэртээ хэрэглэхэд нэн тохиромжтой маш хялбархан аргачлалтай эдгээр аппаратнуудыг сонхыг хүсгэн болоод та бүхэн Shiny салууны 95 93 88 88 дугаараа утсанд холбогдох боломжтой байгаа.